Өдрийн мэнд ээ. За нэг хідэн бас нэг Табао дээрээс тоног ирсэн. Машины нарын гэрлийн хамгаалалт гэл хойно хийчихнэ. Ер нь бол ингээд сайн наалчдаг юм байна. Дотроо юм хуулахта. За энийг энэ дээр наана. Гэтэ наахаас өмнө энэ дээр зориултын бууралтаа өнгөө хөрөгдөг хуулга наачна. Тэгээд энийг ингээд хийчихнэ гэсэн үг. За нэг ийм хөөрхөн гоё л байна. Энэ одоо салоны дотор талын бүх нөгөө юм гялгар хэсгүүд дээр наалддаг зүсэлтэй хуулга байгаа. Яг ингээд чи одоо өмнө нөгөө RAV 4-тэй байхдаа яг ингэж авч исэн. Тэгээ Crown-той байхдаа яг ингэж зүсэлтэй хуулга аваад бүх салоны нөгөө цараапан үүсч болзошгүй гэдэг газрууд бүгдэнд нь хийж исэн. За энэ бас гоё юм байна. За нэг юм гадна тал нэг юм карбон руу өнгөтэй. За бас адилхан наач нь машины голын нөгөө нэг энэ евро өшөглөөд идэх шүү дээ, тэ. Энийг ингэж. За энийг бас тэр голдоо хийчихнэ. За энэ саяны тэр нөгөө голын хамгаалтны хажууд тал дахиад хийчихдэг. Энийг ер нь шууд одоо хийнэ. Энэ нөгөө суудлын доор нэг юм үсрэхэг материал байдаг шүү дээ, тэ. Энэ. Энэ дээр нь бас шууд тогтоочдөг. Нөгөө зангуудтай нөгөө юу болохоор ингэ барьчтیں۔ Тэр ингээд за энийг нөгөө талд нь хийчих. Тэгээд салоны деталь гэдэг нь одоо эднэр гэсэн үг. Энэ гялгарууд тэр чигээрээ ингээ хуулгууд ороод ирнэ гэсэн үг. Яг ийм зүсэлттэйгээр явдаг. Одоо энэ минь, энэ минь. Энэ бас энэ Crown-доо би бас яг ингэ захиалж авч ирсэн юм аа. Энэ гадуур байдагтай харьцуулахад хэвээр амар гоё юм. За энэ ингээ цул төмөр байна. Одоо энэ рүү одоо өөрийнхөө төлхөрийг хийх юм байна да. Албаар нөгөө салоны өнгөтэйгөө ойролцоо байдлаар ингэж одоо эндээс эхлээл наах юм байна л да. За ингээл наачилт тий. Оо. А энд ч амар гоё нэг юм үзүүлээ та. Монголд одоо ингэ зардаг бол би авчих байсан аахгүй. Энэ одоо ингэ хаавсан хятадаас цаа 1000 төгрөгөөр захиалж авсан утасны дугаар хараа. Та нар энийг хар та. Утасны дугаар заяа 1000 төгрөгөөр захиалж авсан. Хүүгийнхээ бичгсэн утасны дугаар тавьчихсан. Одоо энэний оронд буюу одоо энэ дээр ингээд шууд наачна гэсэн үг шүү дээ. 2 3 ч удаа хуулж аваад өөр машин дээр ашиглаад иж болох юм л. Би нөгөө Crown дээрээс нь дугаараа мартаад энэ чигээр нь хуулж авахгүй нэг нөгөө. За одоо гаднаас нь харъя заа. Гэл 88 10. Ингээл харчихна гэсэн үг. За ингээ болцсон. Утасны дугаар за. Чих юм бол тоо. Би чинь түлхүүрний авсраа энэ машины хуулганаас нь сүхөөгээд найзаар энэ гадна талын хуулгад болцсон л даа. За ингээ баавартай болсон. Тэгээд нэмэх нь энэ ч одоо бас юу вэ? Энэ ч одоо бас 1000 төгрөг илүү хэлээд. Бас хямдхан гэсэн. Ойр зур юм умд ярьж л энэ харах юм да тий. За ингээд камер хамгаалчлаа. Камер нь ингээл болчих ойлоо. Одоо энийг хийх дутуу байна тий. Энэ бас их гоё. Энийг уг нь халаач хийгээд байсан шүү дээ. Бүгдийг нь зөрсцээ. Яг таардаг хэвээр. Амар гоё таардаг. За энэ төлхөрний осор хэвээр гоё болчихлоо.